Оройн мэнд төргий. За, философи сургуулийн төлөөлөгч миний би та бүхэнтэйгээ ээлжит лайваараа уулзч байна. За, энэ удаагийнхаа лайвар та бүхэнтэй философи сургуулийнхаа талаар ерөнхий мэдээллүүд, за, сүүлийн үед сургууль дээр өгч байгаа бодлогууд, за, хэрвээ та ирсэж байгаа тохиолдолд юуг анхаарах ёстой вэ? Философи сургуульд сурахыг хүсвэл ямар шаардлагыг биелүүлэх ёстой вэ гэх талаарх мэдээллүүдийг өгөө. За, манай сургуулийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг мэдхийг хүсэх юм бол та манай English хэлний сургуулийн аль бизнесийн төлөөлөгчийн газар болох маа сагтаймтай холбогдож болно. Маа сагтай мань Grand Plaza баруун дөрвөн зам, Grand Plaza-гийн 9 давхар 901 тоот байрладаг байна. За, манай сургууль нь хамгийн 2005 оноос хойш үйл ажиллагаагаа доктортой явуулсаар ирж байгаа. За, энэ хугацаанд болохоор бид нар Филиппин улсад сургууль явуулахын тулд ямар зөвшөөрөл авах ёстой гэдэг бүх зүйл ингээд яг хууль дүрмийнхаа дагуу явагдаж байгаа. Тэгэхээр тань мөн филос сургууль, мөн таны яг аюулгүй байдал талаас нь илүү төлөвлөгөө ажилладаг тэр соёлыг нэвтрүүлсэн байгаа. За, түүнээс гадна сүүлийн үед манай сургууль нь сурагчд руугаа чиглэсэн арга хэмжээнүүд дээр илүү их ажиллаж эхэлж байна. За, энэ нь болохоор богино хугацаанд таныг эрчимтэйгээр чанартайгаар сургая гэсэн хөтөлбөрийн бүрэнд ажиллаж эхлээд байгаа. Энэ хөтөлбөрийнхөө бүрэнд English Fela 1-2 гэсэн кампусын хооронд оюутнуудынхаа хичээлийн идэвх оролцоо, эрч зэргүүдээр хооронд нь уралдаан зарласан байна. За, нийт сурагчдын хооронд уралдаан зарласан. Тэгээд тодорхой сарын дараа үр дүнгээ үзэх зорилготойгоор тийм уралдаанууд хэрэгжээд явж байгаа. За, тэр нь ямар уралдаан бэ? Нэг таны эрсийн байдлыг харнаа. За, эрс чинь ямар байх шаардлагатай вэ? Багштай болоод багшгүй бүх цагууд дээрээ суусан эрсээ бүртгүүлсэн бүрэн байх шаардлагатай. Энэ нь зөвхөн танд хамааралтай юу гэвэл хоёр кампусын хооронд явагдаж байгаа тэмцээн болохоор ганц танд биш, зөвхөн ингээд одоо сургуулийн хэмжээний арга хэмжээ тийм арга хэмжээнд явагдаж байгаа. За, дараа нь та манай фэлэ сургуульд ирснээр цаг баримтлах чадвар суралцаж эхэлнэ. За, энэ нь юу гэхээр солонгос эцэгтэй солонгос сургуулиуд яг нөгөө цагийг баримтлуулах, таны хичээлээс ч хоцруулахгүй байх зорилгоор таны яг удирдлага болгоод явж байгаа Филиппиний орон нутгийн цагийг мөн Филагийн цаг хоёр нь 10 минутын зөрүүтэй явдаг. Тэгэхээр та энд хэрвээ сурахаар ирсэн бол за, Филагийн цагийг дахаж мөрдөх ёстой. Энэ нь яг Филиппиний орон нутгийн цагаас 10 минутаар төрүүлж өгч байгаа. Тэгэхээр та цаг баримтлах илүү тэрхүү чадварт суралцаж эхлэх таамаа. За, дараа нь манай Фила сургууль гэх юм бол яг богино хугацаанд ярианыхаа чадварыг сайжруулахад ирсэн хүмүүс болохоор PIC 5 хичээлийнхаа хөтөлбөрийг санал болгож байна. Фила 2 кампус дээр, Фила 1 кампус дээр эсвэл 6 хичээлийн хөтөлбөрийг санал болгож байгаа. За, энэ нь та хамгийн багадаа 4-7 хоногор сурна. За, 4-7 хоногоос дээшээ та хугацаагаа өөрөө сонгоод суралцах боломжтой байгаа шүү. Тэр талууд дээр Фэлэ сургууль одоо илүү яг ач холбогдлоо өгөө, дараагийнхаа ээлжид бодлогоо эхлүүлэхэд явж байгаа. За, мөн ном сурах бичгийн хүрээнд сурагчдаасаа байнга санал асуулга авч байгаа. За, тэгээ сүүлийн үеийн ном сурах бичгүүд дээр сурагчтайгаа шалгаж байгаа. За, сурагчтай холбоотой холбоотойгоор 7 өнөө бүрийн шалгалтын үр дүнд ном сурах бичгийн цаг тухайд нь шинжилгээд явагдаж байгаа. Хэрвээ та таны ном солих шаардлагатай бол та шууд тухайн өдөртөө ирээд цаг алдалгүйгээр ном солиулах боломжтой байгаа. За, энэ 7 өнөөгийн бүрийн гэх юм бол Солонгос болон Япончуудын амралт эхэлсэн байгаа. За, хүүхдүүд илүү ихсэж байгаа. Тэр үеийг төлөвлөд хүүхдрүү чиглэсэн арга хэмжээнүүдийг зохион байгуулж байгаа. За, 5-аас 15 насны хүүхдүүд хамрагдах боломжтой. За, энэ хүүхдүүдийн хооронд болохоор өнөөдөр Fun Kids гэд нэвтрүүлгийг юу тэмцээний зохион байгуулсан байгаа. За, энэ тэмцээний хүрээнд хүүхдүүд юу хийх вэ гэхээр хүүхдүүдэд 3 багт хуваагаад
хоорондын тэмцээнд зарласан 5-15 насны хүүхдүүдийн хооронд нь холж яваад холимог бүрдүүлж байгаа. За тэд нар болохоор хүүхдүүдийн дунд ингэж тэмцээнд зарснараа яадаг вэ гэхээр англи хэлийг илүү богино хугацаанд илүү хөгжилтэй аргаар сурахыг зорилготой байдаг. Тэр зорилгын хүрээнд тэмцээний цохол байгуулсан байгаа. За энэ тэмцээний хүрээнд та зөвхөн англиараар нь та багийнхаа хүүхдүүдтэй англиараар нь за хүүхдүүд ямар тохиолдолд илүү хурдан сурдаг вэ гэх юм бол хөгжим тоглоомтой байдлаар ямар нэгэн арга хэмжээнд оролцохдоо тийм байдлуудад өөрсдөө оролцоод яг тэр байдлаараа илүү хурдтайгаар англи хэлээ хурдан хугацаанд сурдаг байгаа. За хэрвээ та хүүхдийн хөтөлбөр сонирхоод ирэх гэж байгаа бол танай хүүхдэд заавал эцэг эхийн нэг нь эсвэл асраа хамгаалагчийн нэг нь заавал байх шаардлагатай. За ийм шаардлагыг тавьдаг байгаа шүү. Та заавал хэрвээ насан туршигүй 18 насан туршигүй хүүхдэд явуулах гэж байгаа бол заавал өөр юм хийр эсвэл түүнийг харах асран хамгаалах харгалзан хэмжих хүний хандаар ирж суралцах боломжтой байгаа. За дараагийн нэг сургуулийн хэрэгжүүлж байгаа бодлого EOF гэдэг бодлого байгаа. За энэ нь та болохоор зөвхөн англиар яриа, хасаагүй англи зовгоор хасан. За энэ аяны хүрээнд болохоор сургуулийн эргэн тойрны телевиз, самбар, за мөн сурагчдад мэдээлэл өгдөг видео, voice зэргүүд нь бүгд EOF бодлогоор байнга англи хэлээр явагдаж байгаа. За тэгээд энэ хүүхдүүдэд бодлогыг илүү хурдан хэрэгжүүлэхийн тулд сурагчдаа одоо хэрвээ та тэр англиар ярих тэр зориултай газар англиар яриаггүй тодорхой хэмжээнд сурагчдаа харах хэмжээ авна. За энэний үе юм бол торгуулийн арга хэмжээ авна. За та торгуул хэрвээ тэр газар яриаггүй та системээрээ таныг цаг бүргэлж хэмжиж байгаа. За ахлах багш нар болоод асуудал хэрэгэлсэн багш нар хаа сайгүй хяналттай байгаа. За тэр байдлаасаа яг зөвхөн таны богино хугацаанд англиэл сурах зорилгоор EOP бодлого хэрэгжүүлээд явчихаа. За энэ аяны хүрээнд хүүхдүүд маань илүү богино хугацаанд англиар ярьдаг болно. За дараа нь та English хэлээр сургуулийг сонгоод ирсэн тохиолдолд ирэх цаг тохиолдолд юу юу хөтүүлэх шаардлагатай вэ? За манай сургуульд эхлээд хамгийн багадаа 10 English Fail 2-р кампус дээр 12 7 хоног өмнө бүртгэлээ үүсгэсэн байх шаардлагатай. Хэрвээ English Fail 1 кампусыг сонирхч байгаа бол 8 7 хоног өмнө бүртгэлээ үүсгэсэн байх шаардлагатай. За тэгжээж танд манай сургууль хэдэн дэрэх боломжтой байгаа вэ? Тэр боломж боролцоог нь хараад суул оор. За тэгээ таныг ирэхээс өмнө бид нар та ямар курс бүртгэх ёстой вэ? За баталгаа танааны анги IELTS, TOEFL, TOEIC гэдгээс чинь шалтгаалаад нэг ганцаарчлсан багш нар бүрийн бэлддэг ээ. Урчилсан байдлаар бэлдээ тавьсан байдаг. За тэгээд шалгалтын үр дүнгээс хамаарат таны өдөрт 4 цагийн ганцаарчлсан хичээл үзэх үү, 6 цагийн ганцаарчлсан хичээл үзэх үү, шалгалтын үр дүн болоод хичээлийн хөтөлбөрөөс хамаардаг байгаа. За та бүртгэлээ үүсэх нь түүнийхээ дараагаар ирэхээсээ багадаа 3 7 хоногийн өмнө сургалтынхаа төлбөрийг бүрэн төлсөн байх шаардлагатай. За тэгснээрээ таны ирэх эрх нь нэгдэж байна. За ирэх эрх нэгдсэний дараагаар та санал хүсэлтээ тавьж эхэлнэ. За ямар санал хүсэлт байх вэ? Та ирэхээс өмнө өөрөө системийг шалгаж болно. Бүртгэлээ хизээ үүсгэсэн, таны бүртгэл хизээ дуусах, за цуцлах тохиолдолд яах вэ? Тэрийг бол зөвхөн таны одоо та бүртгэгдсэн байгаа тохиолдолд та зөвхөн өөрөө өөрийгөө хянаад явах боломжтой. Тэр хаяг нууц кодыг өгдөг байгаа. Та хэрвээ сургуулиас нэж өгдөг гоо. За тэгэхээр таны яг хувийн нөхцөл чандаа хадталт учраас та яг өөрөө өөрийнхөө бүртгэлийг за мөн бусад мэдээллүүдийг яг хянаад хянаад явуудах тэр боломжтой байгаа шүү. За тэрнийхээ дараагаар болохоор та урдчилж ирж явахаас өмнө таны манай фэйлс сургуулиас альпийн эсвэл тосож авдаг байгаа онцны бодлоос хүсний бодлоос сургууль хүртэлх хооронд цаанд тосож авдаг. За энэ тосол тавлтын үеийн болохоор та системээ бүртгэгдсэн хянаж байгаа тохиолдолд өөрөө санал хүсэлтийг хэлэх боломжтой. За pick up-ын дээр би тийм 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 шаардлага тавьмаар байна. За эсвэл би ингээд
урдчлаад намайг хэн тусгийг мэдмээр байна аа, эсвэл одоо намайг фэйла сургууль яаж авчиад тусах уу, багш нар тусах уу, за эсвэл намайг ижил хилтэй хүн тусах уу, аль орны хүн тусах вэ гэх зэргээрх мэдээллүүдэд таа өөрөө систем дээрээ ухянаад аа тэрийгөө үүсгээд яваад авах, санал бүстэй хэлээд яваад авах боломж нь бүрддгээ. За бүртгэл үүсгэхээс бүртгүүлж эхэлчих хоорондоо та манай сургуулийн хувьд идэдгүү болоод, идэж чадахгүй болоод, харшилтай, хоол, ямарваа нэг чихэр чимээс тэр тал дарах мэдээллүүдэд өртчлээд мэдэгдээд хүсэлтэй өгөх боломжтой байгаа. За ингэснээрээ та яах вэ? Монгол таны системийг хянаад, танд нөгөө сургуулийн өглөө өдөр оройны хоолыг хөвчлөн нөгөө бүфе тоолтой байдаг. Хүмүүст ингээд зориулсан байдлаар та өөрийгөө сонгож авч идгээ. Тийм учраас та урдчлаа тэндээр өөрийн харшилтай, харшилгүй, идэж чаддаг, чаддгүй гэд тэр хүнсүүдээ урдчлаад бүгдсэн тохиолдолд сургуулахороо танд зориулаад тэндээр арга хэмжээнүүд аваа явчихдаг. За хэрвээ та бүгдсэн юм бол сургууль таны сургалцсан хугацаанаас хамааран танд зориулсан тусгай нөгөө гэрийн хоолыг хийж өгөх боломжтой байдаг. За гэрийн хоол илэрхийн тулд та яах ёстой вэ гэх юм бол ажилчдад маань ямар хоол идмээр байгаа, түүнийг яг яаж идэх тухайгаа бичээд эсвэл хилээд өгөхөд сургууль яг өдрийн хоолны цагаар, өрөөний хоолны цагаар яг тэргээ идээд явах боломж нь бүрддгээ. За тэр боломжийг та яаж бүрдүүлдэг вэ? Энд ирэхээс өмнө та системээрээ ороод, системээрээ чиглэлээд хянаад тэгээд та өөрөө хүсэлтэй өгөө, тэрийг хянаад явах тах боломж нь бүрдэж байгаа юм аа. За манай сургууль таны бүртгэж эхэлсэн бол та ирэхээсээ өмнө бүртгэлээ хянаад явна. Тодорхой үйлчлүүдээ хянаад явах тах боломжтой. За пик ап боёо таныг онцны бодлоос тасаж аваад таны заавчлагаа, за сургуулийн тодорхой орчин танилцуулж өгнө. За энэ бол хамгаалалтын байр, за энэ таны өрөө, та маргааш өглөө 6-7 цаг бэлэн байгаарэ, тэнд ирээрээ гэх мэтээр уурчилсан мэдээнүүдийг өгдөг. За сургуулийн дүүрэн тань маргаашийн хөтөлбөрийг чинь тань бас гардуулж өгдөг байгаа. За хэвчлэн нөгөө улс орон бүрийн хил дээр тусгайлан бэлтгэсэн тэр хөтөлбөрүүд байдаг. За тэдрийг танд гардуулж өгдөг. Та тэгээд тэр хөтөлбөрийнхөө хүрээнд мар зөвхөн яг шинэ оюутнуудынхаа нэг өдрийн тэр тайлан мэдээд авах боломжтой байдаг. За ихэвчлэн шинэ оюутнууд юу хийдэг вэ гэх юм бол өглөө таны хичээл 7 хэрвээ та баталгаа тооны анги зорчгоо, за оноо амгалсан анги зорчгоо, эсвэл IELTS, TOEFL төрөхөд бэлтгэдэг анги сонирхчгаа бол таны шинэ өдөрч нь 7 цаг 20 минутаас эхэлнэ. За ерөнхий ангил хэл эрчимжүүлсэн ангил хэлээс сонирхч байгаа таны өдөр 7 цаг 50 минутаас эхэлтгээ. Цагийн хувьд бол ямар курс сонгосноос шалтгаалаад багц зэрэгэн зөрүү гартдаг цаг байна. Хөтөлбөрийн хувь. За тэгээд та бүртгэлээ эхлээд бүртгэлээ үүсгэн. За энэ бүртгэлээ үүсгэхийн тулд танд юу шаардлагатай вэ гэх юм бол таны 2% зэрэг шаардлагатай. За гадаад паспортын шаардлагатай, ирэх болон буцах тээз нь байх шаардлагатай байдаг. За энэ ирэх болон буцах тээзүүдээр сургууль таны визээ хизээ сонгох вэ, визний асуудал байгаа юу байхгүй юу гэх зэргүүдийг хянах боломж нь бүрдчихэдэг. За үүний шалгуулсныхаа дараагаар та эхлээд ярианыхаа шалгалтыг өгнө. За ярианыхаа шалгалтыг өгчхөөд үргэлжлүүлээд бичих, сонсох, унших зэрэг чадвартай шалгуулдаг байна. Ойлголтынхаа шалгуулдаг шалгуулдаг байна. За ингээд дараа нь чиг баримжаа олох сургалт явагддаг. За чиг баримжаа олох сургалт гэдэг нь ямар учиртай сургалт байдаг вэ гэх юм бол ойролцоогоор бол нэг 40 минутаас цагийн хооронд үргэлжилдэг. За үүгээрээ танд фэйла сургуулийн дүрмийг нэг бүрчилэн танилцуулдаг. За фэйла сургуулийн дүрм танилцуулахаас гадна фэйла сургуулийн тантай хамтын ажиллагааны урьдчилсан гэрээг тусгайлан сургууль оюутан хоёрын хооронд хийдэг байна. За үүний тулд оюутан энд яг юу анхаарах ёстой вэ? Сургуулийн дүрм яг ямар ямар дүрмийг мөрдөх ёстой вэ гэдгийг танилцуулаад тэгээд тантай хамтын ажиллагааны урьдчилсан
тийм гэрээ байгуулдаг. Зөвхөн сургууль оюутан хоёрын хооронд тийм гэрээ байгуулдаг. За тэр гэрээ дагуулад чиг баримж агаараа тань сургуулийн дүрэм, журам, за тэгээ хичээлийн хуваар өдөр та хэдэн хичээл үзэх, хэдэн ганцаарчилсан хичээл байх, хэдэн гүрүп хичээл байх зэрэг бүгдийн нэг бүрчилэн тайлбарлаж өгдөг. За тэгээ түүнээс гадна болохоор таны фэлэ сургуульд ирснээс хойш ямар ямар эрхүүдийг эдлэх боломжтой вэ? Тэр бүгдийг тайлбарлаж өгдөг. За сургуулийн хүрээнд гэх юм бол та хичээлийн хөтөлбөрийг өөрөө чөлөөтэй сонгох хэрэгтэй. За магадгүй та эхлээд ерөнхий англи хэлээр ирсэн байлаа гэх юм бол сургууль дээр ирснээ хараагаар хичээлийн хөтөлбөрийг солих боломжтой, гүрцээ солих боломжтой. За мөн та суралцах хугацаанаас хамаарат багш нараа солих боломжтой, ороо солих боломжтой гэх мэт бүх зүйлүүдийн таны ирсний дараагаар тайлбарлаад нэг бүрчилэн тайлбарлаж өгөөд дараа нь гэрээгээ хийдэг. За түүний дараагаар манай сургууль оюутнууд системээр бүх мэдээллүүдтэй өгдөг. За мөн за дан ганц систем гэдэг ахын хөр сургуулийн иргэн тойрны орчин, за самбар, телевиз гэх зэргүүдээр бүгдэн дээр нь яг шинээр зарлагдсан мэдээллүүдийг өгөөд яваад байдаг. За сүүлийн үед сургуулийн аяллаг 7 оног бүрийн хагассан өдөр зохион байгуулж эхэлж байгаа. За гэхдээ энэ аяллагын хүрээнд болохоор хүний тав хязгаартай болсон байгаа. За иймэрхүү байдлаар үүдээ. За аялал эхлэхээс багада 10-14 хоногийн өмнө сургууль зарлалаа мэдэгдэв. Хэрвээ та оролцохыг хүсэх юм бол төрүүлээд бүртгүүлэх шаардлагатай. За энд манд оюутны тоо хязгаарласан байгаа учраас та төрүүл бүртгэгдсэн тохиолдолд яг сургуулийн албаасны аялалд хамрагдах боломж нь бүрдэж эхэлдэг болсон. За түүнээс гадна хэрвээ та хүсэх юм бол аяллахаа өргөдлөө бүглөөд заавал сургуулийн орчинд гэхгүйгээр сургуулийн аялал гэхгүйгээр өөрөө найзуудтайгаа нийлээд аяллаа зохион байгуулах боломжтой. За системийн хүрээнд яагаад заавал амарчгаа өдрөөс гэсэндээ аялдгаа гэсэндээ аяллаа өргөдлөө бүглэх шаардлагатай вэ гэх юм бол сургууль таны аюулгүй байдлыг хамгаалах үүднээс уртчлаад бүглүүлдэг байгаа. Та тэр аяллаа өргөдлөөр яг хаашаа явах вэ? Хэзээ явах вэ? Бидний цагт ирэхээ бүр тодорхой бичдэг байгаа. Ингэснээрээ сургууль танд анхаарлаа илүү хандуулах боломж болцсон бүрдэж эхэлдэг байгаа шүү. За сургуулийн аюулгүй сурагчдын аюулгүй байдлыг сургууль хангах үүднээс ийм бодлогыг хэрэгжүүлж эхэлдэг байгаа. За мөн хотын аялал бас зөвхөн байгуулагч. Хотын аялал гэсэн адилхан оролцогчдын тоо хязгаарлаж эхэлсэн. За хамгийн багадаа 9 хүнтэй, хамгийн дээдээ 10 хүнтэй ч гэх юм зэрэг яг тухайн өдрийнхөө аялах газраасаа шалтгаалаад хүний хатгаан өөрчлөлт оруулдаг болсон байгаа шүү. За сургуулийн хүрээнд хэлний түвшин баг хүн 3 сараас хичээлсэн ухаар мэдлэг хэрдээшлэх вэ? За та яг ямар хэлний түвшин баг гэх юм бол ерөнхий англи хэлтэй сурсан эсвэл илүү оновчтой гэж бодож байгаа. За ерөнхий англи хэлний бүрэнд манай сургууль нь PIC 4, PIC 5 гэсэн хоёр хөтөлбөр хэрэгжүүлж эхэлж байгаа. Хэрвээ та ярианыхаа чадварыг илүү сайжруулъя гэж бодож байвал PIC 5 хөтөлбөрийг сонгоод бичгийн чадвар болоод ярианы чадвараа юу зэрэг хөгжүүлъя гэх юм бол PIC 4 хөтөлбөрийг сонгоол. Илүү оновчтой. За тэгээд 3 сарын хугацаанд бол таны байгаа төвшин 3 шатах. Ягаад гэвэл манай сургууль танд 1 сар 1 шатах тэр боломж болцоо бүрдүүлж өгсөн байдаг. За мөн өмнө нь суралцаад ирсэн оюутнууд маань ч гэсэн 1 сард 1 шатаа авдаг. Тэр үзүүлэлтүүдийг хангаж өгсөн байна. За тэгээд 1 шат гэхээр яг бидний хувьд гэх юм бол тэгэхээр нөгөө дүрм дээр ажилласан байдаг. Тэгэхээр энд ирээ сурах юм бол та ганц дүрм гэхгүйгээр дүрм гэхгүйгээр таны унших, ярих, сонсох, ойлгох гэх чадварууд чинь зэрэг яг ингээд яг нэг шатаар зэрэг ахад өгдөг баа. Тэгэхээр та өдрийн 4 цагийн газарчилсан хичээлийг үзлээ гэж бодоход яг газарчилсан хичээл нь 4 цаг орно. За тэгээд танд
таны тэр дөрвөн чадварыг чинь дөрвөлэг чинь ажиллуулдаг. А нэг бүр жилийн таны сонсох хичээлийн 50 минут чинь та зөвхөн сонсох ёстой. Сонсоод номон дээрээ дутуу байгаа зүйлүүдээ яг тэр сонсож байгаа тасгалаасаа гүйцээд нөхөх ёстой. За тэгээд нөхснийхөө дараагаар та багштайгаа нийлээ шалгадаг байгаа. За тэгээд өөрийнхөө яг юун дээр алдаад хаа юу болохгүй байгаа гэх зэргүүд тэр яг илүү оройн цагаараа бусад цагаараа номын санд сууж ах тэр өстэй төлбөрөө тэр цагуудаараа тэр чадварууд дээр илүү төлбөрөө тулж ажиллаад байх боломжоор бүрдүүлж өгдөг. За төлбөр хэдвэ? PIC 4-ийн төлбөр хэдвэ? За манай сургуулийн хувьд гэх юм бол English Fela 1-р кампус, 2-р кампус, 2-р кампусаас шалтгаалаад төлбөр нь өөр өөр үнэтэй болсон байгаа. За, кампус хооронд яг орны төлбөрийн зөрүү гэх юм бол $40-ын зөрүү гарч байгаа. За, PIC 4-ийн төлбөр English Fela 2 дээр за, нэг сараар сурах гэж хаад бол яг үндсэн сургалтын төлбөр чинь $1,590 болдог. За, энэ дээр ирээд төлөх, засгийн газартаа төлөх орон нутгийн зардлууд гэж гардаг. За, энэ зардал бол таны бас суралцах хугацаанаас хамаардаг. Нэг сард бол $300 гардаг. За, энэ $300 нь яг юу юуны мөнгө байдаг вэ? Гэх юм бол таны энэ ирээд үзэх ном сурах бичих юм уу? Ус цахилгааны төлбөр, байрны барьцаа төлбөр, сурагчийн ID картны төлбөр. За тэгээд засвар үйлчилгээний төлбөр гэх зэрэг төлбөр өртөг. За төлбөрийн хувьд хэм бол та хоёр байдлаар сургуулиуд дээр төлөх боломжтой байгаа. За энэ нь ямар хоёр байдлаар үх юм бол та PIC 4 хичээлийн төлбөрийг сонгох юм бол таны үндсэн төлбөр $1,890 болно. За сургалтын төлбөр, дотор байрны төлбөр, өдрийн 3 хоолны төлбөр нь нийт $1,590. Та ирээд төлөх зардал нь 300 гээд $1,890 төлсөн. За тэр $1,890-аас та $1,590-ийгээ Монголда төлөөд за тэгээд үлдсэн $300-ыг энэ тэгээд песогоор төлж болно. За ер нь бол яг сургуулийн хүрээнд ямар шаардлагатай. Зарим үед нь болохоор ерхээс өмнө бүх зардлаа төлсөн байдаг. Тэгж бол бас тав болно. А гэхдээ сургуулийн хүрээнд болохоор тань та үндсэн сургалтынхаа төлбөрийг төлөх ёстой Монголоос. За энэ дээрээд үлдсэн орон нутгийн зардлаа песогоор төлөө. За энэ нь болохоор энэнд ямар ямар энэ зардлууд болохоор песогоор танаас төлүүлээд байрны барьцаа төлбөрөөс таны зөвхөн air conditioner төлбөрийг суудгаж аваад буцаад чинь үлдээдэл илүү гарсан төлбөрийг чинь буцааж өгдөг байна. За тийм тогтцоолт нь өрцөн байдаг байна. За ихэвчлэн сүүлийн үед манай сургууль дээр ирж байгаа хүмүүс нь гэх юм бол бизнесийн англиг сонирхж байгаа хүмүүс илүү төлөхөөр ирж байгаа. За эднэр нь болохоор яг ямар учиртай вэ гэх юм бол одоо яг японочдын амралт баярын үе болж байгаагаас шалтгаалаад удаан хугацаагаар сараас илүү хугацаагаар амарч байгаа хүмүүс маань болохоор бизнесийн англиг хэлэлцүүлэхгүй сонирхоод дугны хугацаанд суралцаад тодорхой хэмжээнд явж байгаа. За бизнесийн англиг хэлэлцүүлэх суралцаанд бол та урдчлаад бүртгүүлсэн тохиолдолд манай сургуулийн бизнесийн англиг хэлэлцүүлэх тусгай яг бэлтгэгдсэн бизнесийн багш нар урддаг байна шүү. За тэгээд таны төвшин ямар байх ёстой вэ гэх юм бол хэвэл хоёр төвшөнтэй байх шаардлагатай. За ийм зэрэг ер нь таны ямар курс сонгохосоо шалтгаалаад таны төвшөнгүүд өөр өөр байхад байгаа. За 50 дахь шаардлага нь бас өөр болж байгаа. Баталгаа танаа сонирхч байгаа хүмүүс гэх юм бол таны ямар онооноос онооны анг сонирхч байгаагаас шалтгаалаад 50 дахь шаардлага нь илүү өндөрсөд явж байгаа шүү. Тэр бүгдээ та анхаарч үзээрэй. За тэгээд төлбөрийн хувьд ч гэсэндээ ерөнхий англи хэлний төлбөр болоод баталгаа тооны англи хэлний төлбөр нь үнийн зөрүүний хувьд зөрүүтэй байдаг.
За төлбөр болоод бусад илүү дэлгэрэнгүй мэдээллүүдийг та мэдхийг хүсэх юм бол манай маас системтэй холбогдож болно. Манай маас систем нь 7788888 гэх дугаар офисын дугаар байгаа 9014177 гэх дугаарга 9014655 гэх дугаар байна. Хэрвээ та мөн хүсэх юм бол Grand Lasa 9 давхар 901 дугаарт очоод өөрийн биеэр очоод дэлгэрэнгүй мэдээлэл авахад илүү олон сургуулиудын талаарх мэдээ мэдээллүүдээр өөрийгөө хамгаалах боломжтой байгаа шүү. За, манай English хэл нь 2005 оноос хойш байгуулагдсанаас хойш Филиппиний тэргүүлэх цэргийн сургалтын чанартай сургуулиудын нэг болоод байгаа. За, Филиппиний сургалтын чанартай сургуулиудын нэг, за мөн хамгийн сүүлийн үед болохоор яг төлөв IELTS, TOEFL, TOEIC зэрэг шалгуултуудынхаа баталгаа дууны амгуудтай оюутнуудаа хэрэгжүүлж байгаа. Бизнесийн ангиллынхаа оюутнуудыг илүү төлөв билдэж байгаа тийм зэрэг ангиуд байгаа. За, та яг сонирхож байгаа бол манай сургууль дээр 16 төрлийн ерөнхий англи хэлний хөтөлбөр болоод яг англи хэлний хөтөлбөр байгаа. Та тэр бүгдийн талаар дэлгэрэнгүй нэг бүрчилэн яг ямар чадвараа сайжруулмаар байгаа, хэдийн хугацаанд сурмаар байгаа гэдгээс шалтгаалаад таны хүссэн бүх анги байгаа. Хүүхдийн англи хэл байна, бизнесийн англи хэл байна, гэр бүлийн англи хэл байна, баталгаа тооны анги байна. За, бүр анхан шатнаас нь сургах анги байна. Зэрэгээр таны 16 нэр төрлийн анги байгаа. За, та энэ бүдээс өөрөө сонгоод суралцах боломжтой байгаа. Тийм учраас та илүү дэлгэрэнгүй мэдээллийг биеэрээ очиж авах юм бол илүү дэлгэрэнгүй мэдээлэл авч чадна. За, манай сургуулийн мөн давуу тал нь гэх юм бол сурагчдынхаа тав тухтай байдлыг хэрхэн сурагчдаа бүх одоо боломж болцоог хангах бүхэл нөхцөлүүдийг бүрдүүлсэн байгаа. За, энэний үеийг юу гэх юм бол хэрвээ та хүсэж байвал усан сам яг манай кампусын зорилт төр байгууламж маань кампусын зорилт төр үйл ажиллагаа явуулж байгаа бүтэц бүрэлдэхүүн юм. За, кампусаас та гарах шаардлагагүйгээр усан сангаа ашиглаж болж байна. Энэ бол бүгд мөн төлбөргүй байна. Фитнесийнхаа тоног төхөөрөмжийг ашиглаж болно. За, мөн саксны талбай байна, волейболын талбай байна, агаарын теннис тоглох юм бол агаарын теннисний талбай байна, тийг зориулалтын талбай нь стандарт талбайнууд байгаа. За, мөн танд зориулсан ширээний теннисний талбай байгаа. Ширээний теннис байгаа. Та энэ хүссэн спорт хичээл тэр боломж нь бас бүрдсэн байгаа. Усан сангаар хичээл төгс. Усан сангаар хичээл. Усан сангаар хичээл төгс. Усан сангаар хичээл. Усан сэлбэрт ортой. Усан санаа бэлэн байна. Үг цэргээр ингээд яг сурагчтай хэрэгцээтэй бүх шаардлагуудыг нэг төр учруулсан. За, зарим сурагчдын хувьд болохоор илүү кофе шоуфт сууж, ганцаараа нам гүм орчинд хичээлээ тавьдаг. Тийм хүсэлтэй байдаг. Тийм учраас кафелан, кампус, манай English Fellan, кампус дотроо танд зориулсан кофе шоуфлах кафе лабилт гэсэн байгаа. За, манай кофе шоуф бас хэрвээ та хүүтэн кофе уух төртой бол кофего хоёр төрлөөр авч болно. Хүүтэн кофего авч болно. За, мөн халуун кофего авч болно. Гэхдээ таны яг сонголтоо санаарай. Сонголтоо санаарай. Төрлүүд нь илүү олон
Яа, энэ байдлаар ер нь явж байгаа. Хамгийн хямд гэх юм бол PIC 4 гэдэг хичээл байгаа. PIC 4 нь болохоор PIC 4 нь таны ерөнхий англи хэлийг сайжруулах тэр зорилгоор хамгийн хямд төлбөртэй. Нэг сарынхын төлбөр хэдэн ортой өрөөнд орохыг шалтгаалаад өөр та 3 ортой өрөөнд орох уу, 2 ортой өрөөнд орох уу, 1 ортой өрөөнд орох уу. За 3 ортой өрөөнд хамгийн хямдар гарч ирдэг. За 3 ортой өрөөний төлбөр нь 1580 доллар болж байгаа. Ийм байдлаар төлбөрийн хувьд л өөр өөр болж байгаа. За тэгээд та
илүү дэлгэрэнгүй төлбөрийн задархам нэгтгэхийн тусах юм бол миний фэйсбүүк болох Basic Altica гэдэг шууд холбогдоод мэдээлэл авч болно. Эсвэл English Vela Mongolia гэсэн пэйжнээс авч болно. За мөн та English Vela сургуулийн аль бас нэгтлүүлэгч газар болох Масагтай маас очиж авч болно. Манай байршил 99 баран нуган зам Grand Plaza-гийн дөрөвөн давхар 9 давхар 901 талд байгаа шүү. За мөн та дэлгэрэнгүй мэдээллийг цаараа авах боломжтой. 9141177 9141655 7175 8888 тусгаад байгаа шүү. За энэ удаахаа лайваар болцсондаа баяртай байна. За илүү дэлгэрэнгүй мэдээллийг манай аль бизнесийн төлөөлөгчийн газраас авч удаж аваарай. За та бүхэндээ баярлалаа.